Cellplex-ийн бүтээгдэхүүнийг 3 сард мэдэж авсан. Манай нөхрийн дүү энэ Солонгосын гоо сайхны бүтээгдэхүүнийг тухайн үед 810 мянгаар авсан гэд надад танилцуулж ирсэн. Тэгээд тэр үед нь болохоор би жоохон үнэтэй юм байна да гэж бодож ирсэн. Яагаад гэхээр гэртээ яг хүүхдээ хараа сууж байгаа хүний хувьд бол 810 мянгаар шууд ком гаргаад авахд үнэтэй санагдчихсэн. Тэгвэл яг сарын дараа бид хоёр уулзсан. Би тэр үед бас нэг өөр бүтээгдэхүүн хэрэглэж исэн. Тухайн үед бас яг 800 төрөхгүй ч гэсэн нэг 5 600 мянган төгрөгийн бүтээгдэхүүн аваад хэрэглэж исэн. Тэгээд сарын дараа уулзсан чи тэр охины маань нүур бүр маш гоё ингээд гэрэлтсэн, толгор будсан юм шиг хэрнээ, будаагүй юм шиг нэг гоё харагдаадсан. Тэгээд би за ер нь наадах чи авъя гэд application ээс зээл аваад яг энэ комол авч хэрэглэж исэн. За одоо бол хэрэглээд 5 сард авч хэрэглэсэн. 7 8 сар гэдэг чинь ойролцоогоор 3 сар л болж байгаа гэсэн үг. Cell дээр надад хамгийн их таалагдсан юм ганцхан энэ угаагчаар бүх цэвэрлэгээгээ хийжсэн. Тэр нь хамгийн гоё санагдсан. Тэгээд 7 хоногт 1-2 удаа гуйжуулаад тэгэл болоо. Тэгэхээр энэ нь хамгийн хэрэглэхэд авсаархан хэрнээ арьс маш гоё болж исэн. Үр дүн их сайн гарч исэн. Өглөө оройдоо бас олон ээлдэс serum хэрэглэдэх шаардлагагүй. Эдгээр нь ингээд маш цөөхөн савлгаатай учраас таалагдсан. Cushion маань болохоор нарны хамгаалттай учраас би давхар нарны тос хэрэглэх шаардлагагүй. Гэхдээ нарны тосыг чинь бид нэр хэрэглэхээр заавал доор нь суур тас хэрэглэх шаардлагатай болдог шүү дээ. Тэгэхээр энэ хоёрыгоо хэрэглэсэн байхад бас давхар суур хэрэглэх шаардлагагүй. Цөөхөн бүтээгдэхүүн хэрэглэх нь надад маш их таалагдсан. Хурдан хугацаанд үр дүн гарсан. Ер нь бол нэлээ их өөрчлөлт гарсан. Facebook дээр, сошиал дээр ч юм уу зураг тавихтаа маш их эффект ашигладаг байсан. Ингээд яаж зураг авсан би ингээд нэлээд таргалцсан өмнөх жингээсээ бараг 10 ил нэмсэн байгаа байхгүй юу? Тэгэнгүүт таргалцсан учраас яаж зураг авсан бүдүүн гарна. За тэгээд дээрэс нь ингээд маш их үрчлээ ингэж мэдэгддэг байсан. Тэгээд энэ Cell-ийн бүтээгдэхүүнийг хэрэглэснээс хойш би өөрөөс анзаараагүй. Сүүлд нь ингээд анзаараадсэн чинь миний энэ үрчлээ, энэ духны голын ингэдэг үрчлээ бүр байхгүй болсон. Нарны цацраг үрчлээ маань бас байхгүй болсон байсан. Сэвх бүдгэрсэн, арьс нэлээд цайрсан. Тэгээд селфи хийгээд ингээд зураг аваад тавихад ямар нэгэн эффект хийх шаардлагагүй. Зүгээр л шууд зураг өөртөө итгэлтэйгээр тавьдаг болсон. Үр дүн бол маш гоё. За энэ бүтээгдэхүүнийг болохоор би бол дуустал нь хэрэглэдэг болсон. Нэгдүгээрт, хоёрдугаар гэх юм бол би өөрөө нүрээ гоё болгоод, арьсаа гоё байлгаад санхүүгийн нэмэлт орлогоо бас өндөр болох боломжтой болсон. За өөрөө мэдээж гоё арьстай болоод ирэхээр хүмүүс угаасаа ах トゥ хамаатан найз нөхөд нүрээ яаж гоё болгосон, хаанаас бүтээгдэхүүн авсан ингээд надаас бас худалдаа авалт хийдэг. Тэгэхээр тэндээсээ би бас нэмэлт орлоготой болж байгаа. Мөн дээрэс нь энэ гоё бүтээгдэхүүнээсээ хувийн бизнесээ бас эхлүүлсэн байгаа.